Монгол Улсад орчин цагийн мэдээлэл шуудан харилцаа холбооны салбар үүсч хөгжсөний 90 жилийн ой энэ онд тохиож байна. Түүхт 90 жилийн ой хүрээнд тус газраас интернетийн дэд бүтцийг өргөжүүлэх, интернет хэрэглээг нэмэгдүүлэх чиглэлээр олон арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаагийн нэг нь 2011 оны 9-р сарын 29-ний өдөр Чингис зочид буудал болсон арга хэмжээ байлаа. Монгол Улсын интернетийн урсгал хаяг дуудах хурд нэмэгдэж, хөгжлийн шин шатанд гарч байгаа түүхэн үйл явдал болсон юм. Ази Европыг дамжих мэдээллийн транзит урсгал гурван замаар л дамждаг байсан бол эдгээр чиглэлүүдтэй өрсөлдөн Монгол Улсаар дамжих боломж нээгдэж байгаа тэмдэглэлт үйл явдлын нээлтэнд Монгол Улсын ерөнхий сайд Батуулт оролцож үг хэлсэн юм. Эрхмөндөд ерөнхий сайд та. Эрхмөндөд хадагтай ноёдоо. Өнөөдөр бид бүхний зохион байгуулж буй арга хэмжээнд хүрэлцэн ирж мэдээлэл шуудан харилцаа технологийн салбарын түүхийн нэгэн хуудсыг хамтдаа нээж байгаа туулын даалгалтай байгаа илэрхийлье. Тэртээ 800 гаруй жилийн өмнө Эгэцэн Чингис хаан өвөг дээдсийн маань бүтээн байгуулсан өрөнд орныг холбосон аяил жуулчлалын торгын замыг өдөгөө өндөр урдны шилэн хайлаар шинчлэн байгуулж чадсандаа Монгол Улсын ерөнхий сайдаар ахлуулсан мэдээлэл шуудан харилцаа холбоо технологийн салбарынхан баяртай байна. Хэрэглэгчийн таашаал нийцүүц сайн үйлчлэх хүрэх зорилт зэрэг нь олон улсын стандарт шаардлагыг хангасан өрн дорныг холбосон хосолсон шилэн кабелийн сүлжээ интернетийн үйлчлэгээний хурдыг нэмсэн өрөөт серверийн суурьдуулалт зэрэг бүтээн байгуулалтаар бүрэн хангагдаж байгаа хэлэхэд таатай байна. Дээрх ажлуудыг хийж гүйцэтгэхэд санаачлагтай, сэтгэлтэй, бас зүтгэлтэй ажилласан төмөр замынхан, Монголын төмөр замынхан, Genet-ийнхэн, Mobicom-ийнхэн болон хамтран ажилласан бүх хүмүүст чин сэтгэлийн талархал илэрхийлье. Өнөөдрийн арга хэмжээ маань мэдээлэл шуудан харилцаа холбоо технологийн салбарын 90 жилийн ойн жил болж байгаагаараа бас онцлог төдийгүй Монгол улсын интернетийн урсгал бусад улсын шилэн кабелээр дамждаг байсан бол өнөөдрөөс эхлэн бусад улс орны интернетийн урсгалыг өөрийн шилэн кабелээр дамжуулах болсноор онцлогтой бөгөөд хариуцлагатай үүрэг бид бүхэнд ногдож байна. Бид 90 жилийн ойн баярын хуралдааны үеэр сайн бодлого, сайн дэд бүтэц, сайн технологи, сайн үйлдвэрлэл, сайн шийдэл, сайн агуулга, сайн үйлчилгээ, сайн хэрэглэгч, сайн засаг гэсэн 9 сайныг дэлгэрүүлэхийг уриалж ирсэн саяхан. Өнөөдрийн бидний хамтдаа бүтээсэн зүйлүүд бол яах аргагүй сайн дэд бүтэц, сайн үйлчилгээ мөнөөсөө мөн. Цаашдаач бид энд хуран цугларсан та бүхэнтэй олон сайн зүйлүүдийг хамтдаа хийж бүтээнэ гэдэгт эргэлзэхгүй байна. Азаг урдууд маань аливаа сайн сайхныг бэлэгдэж цагаан эдэ цагаан зүйлээр далддаг сайхан уламжлалтайг бид бүгдээрээ мэднэ. Бидний ажлын эхлэлийг шин өглөө завцайсан цагаан засаар өгцөнд би хувьд ихээхэн бэлгшээж байгаа. Сайн бодлого, сайн дэд бүтэц, сайн технологи, сайн үйлдвэрлэл, сайн шийдэл, сайн агуулга, сайн үйлчилгээ, сайн хэрэглэгч, сайн засаг гэсэн 9 сайн үйлс дэлгэрэх болтугай. Өрөнд орныг холбосон хосолсон шилэн кабел хаяг дуудах шинэ үйлчилгээг нэвтрүүлэх ёслолын арга хэмжээ нээсник бидэгдээ. Баярлалаа. Монголчууд бид олон зуун жилийн өмнө өртөө улаагаар дамжуулж Ази Европыг холбосон мэдээлэл харилцаа холбооны сүлжээний их үүсэрийг тавьсан ийм одоо арт юм. Энэхүү анхдаг санаачлал нь мэдээллийн 90-д ч гэсэн орчин үеийн техник технологиор дамжиж боловсронгуй болж өргөжинд хэлж байгаад бид туулын бахархалтай байна. Өг дээдсийн маань байгуулсан морин өртөө улааны ажил хэрэг өндөр хурдны шилэн кабелээр дамжин хэрэгж ийм шинэ боломж нэгдэж байна. Үүний илэрхийлэл болсон Ази Европыг холбосон интернетийн урсгалын нээлтийг өнөөдөр хийж мэдээлэл харилцаа холбооны түүх нэгэн шинэ үйл явдлаар бичигдэж
та бид санаачлагч, хэрэгжүүлэгч, оролцогч нь болж байгаадаа туулын баяртай байна. Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Цахим Монгол өндөр хурдны өргөн зурвасын сүлжээ үндэсний хөтөлбөрүүдэд тусгагдсан томоохон ажлын нэг болох Аз Европ ТВ-г холбосон өндөр хурдны интернетийн суурь бүтцийг бий болгох нь олон улсын хэмжээнд нэр хүндтэй, хариуцлагатай мөн одоо түүхэн бүтээн байгуулалтын ажил болж байна гэж хэлэхэд хэцдэггүй ха. Энэхүү олон улсын интернетийн урсгалыг манай улсаар дамжуулснаар мэдээж хэрэг ихээхэн хэмжээний бажетын орлого нэмэгдэх боломж нэгдэн. Тиймээс бид улс орныхаа эдийн засгийг тэтгэх мэдээллийн торгоны замын их суурийг бид тавьж байна гэж ингэж ойлгож. Мөн Монгол улсын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхээс гадна геополитикийн хувьд ч гэсэн чухал ач холбогдолтой зүйл болж байна гэж үзэж байна. 13-р зууны торгоны зам, 21-р зуунд мэдээллийн торгоны зам болон өөрчлөгдөж, манай улс дэлхийн мэдээллийн технологийн ертөнцид өөрийн гэсэн байр суурийг эзлэх боломж болцоог олгож өгч байгаа юм. Өнөөдөр бид бүхэн бас мэдээлэл шуудан харилцаа болон технологийн салбар зүтгэж байгаа олон хүмүүсийн сүүлийн 6-7 жилийн хөдөлмөрийн үр дүнгээ бид бүхэн өнөөдөр яг хүртээ сууж байна. Бид бүхэн ярьдаг улс орны эдийн засагт энэ Улаанбаатараас урагшаа гараад явж байгаа автомашины зам маань ирээн ороод Бээжин орох юм бол ямар их ашиг одоо үр дүн авчрах вэ гэж бид нэр байнга ярьдаг. Тэрнтэй адилхан өнөөдөр Гонконгоос яваад Бээжингээр дайраад Улаанбаатарыг дайраад Москвагаар дайраад Лондон орох энэ том интернетийн урсгал, энэ шилэн кабелийн маань шин зам нэгдэж байгаа юм аа. Тэгээд хоёр талыг гатлаад Америк хүртэл тойрч явдаг энэ интернетийн холын урсгалыг Монгол, Орос, Хятад гэсэн энэ гурван улсаар дамжуулж явуулахад гадны компаниуд, гадны операторууд бол маш их сонирхоно. Эхнийхэн сонирхлын үр дүн болоод ч гэсэн өнөөдөр Google-ийн гэрээ хэлцээрээ хийж эхлэх энэ үйл ажиллагаа явагдаж байна. Араас нь олон том компаниуд бол дагаж гарах нь дамжиггүй. Монгол улсын интернетийн багтаамж нь байнга нэмэгдэж, хурд нь байнга нэмэгдэж, үн нь байнга бууж, чанар нь байнга одоо нэмэгдэж байхын үлдэлтийн өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Баярлалаа тавханд. Дэлхий даяарчлагдаж, мэдээллийн технологи хурдстай хөгжихийн хэрээр улс гүрнүүдийн хооронд мэдээлэл солилцох явдал улам бүр нэмэгцээр байна. Гэхдээ мэдээллийг зүгээр нэг солилцох биш, бүр минут, секундийн тасалдалгүй 24 цагийн турш найдвартай ажиллах, хугацааны алдагдал аль болох бага байх тийм орчноор мэдээлэл дамжуулах нь чухал болоод байна. Өнөөдөр Ази Европын мэдээллийн транзит урсгал нь газар дундын тэнгисээр, мөн Алс Дорнотор болон Казахстан улсаар гэсэн гурван чиглэлээр дамжиж байна. Эдгээр чиглэлүүдтэй өрсөлдөн Монгол улсаар транзит урсгал дамжуулах боломжийг бидэнд манай улсын газар зүйн байрлал Улаанбаатар төмөр зам, Gemnet компаниудын харилцан BB-тэй шилэн кабелийн найдвартай нөөц хамгаалалт бий болгож байгаа хамтын ажиллагаа болгож байгаа маа. За өнөөдөр бас Монгол улсын хөгжил, тэр тусмаа Монгол улсын интернетийн хөгжил бас нэг томоохон шатаар ажиж байна гэж хэлж болохоор байна. Энд дээрээ сонцолч нэг хоёр зүйлийг хэлъя гэж байна. За Монгол улсаар дамжин өнгөрөх Европ, Азиг холбосон өрөнд орныг холбосон гэж бас ярьдаг. Ийм одоо мэдээллийн транзит урсгалын шилэн кабелийн сүлжээг хосолсон хэлбэрээр бид нар зохион байгуулж чадлаа. За тухайлах юм бол Монголын төмөр замын шилэн кабель, Gemnet компани шилэн кабелийг дамжуулан олон улсын интернетийн урсгалыг Монголоор дамжуулах бизнесийг өнөөдрөөс эхэлж байна. За хоёрт нь олон Аз Номхон далайн интернетийн байгууллагатай хамтраад мэдээлэл шууд харилцаалбал технологийн газар Mobicom Corporation хамтраад Afru серверийг сурлуулах ажлыг 2-7 хоногийн өмнө гүйцэтгэлээ. За энэ серверийн гол зорилго бол Монголын интернетийн хэрэглэгчийг найдвартай үйлчлэгээр хангах, хурдан шуурхай үйлчлэгээр хангах, дээрэс нь мэдээлэл солилцооны аюулгүй байдлыг хангахад гол нь чиглэж байгаа. Тийм учраас Монголын мэдээлэл шууд харилцаалбал технологийн салбарт бол хоёр зүйлийг хийж болохоор байна гэж. Нэгд бол гадаад орчиндөө бид нар олон улсын стандарт шаардлагад нийцсэн интернетийн болон мэдээллийн өндөр хурдны